Зяасан бацхан уу Crypto Guys хуугийн 10 дугаар сарын 5-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За хэдүүлээ уламжлал ёсоор үн ханш маркетийнхаа одоо төлөв байдалтай төрөхөнд танилцаад за тэгээ шинэхэн мэдээлүүд рүү орох болно. За энэ дээр бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч одоо Joe Biden-ы гаргасан мэдээлэл байж байгаа. За дээрээс нь Coinbase компани бас одоо крипто орчны дүрм журамтай холбоотой хуулийн төслийг бас өргөн барих талаар мэдээлэл гарсан байна. За Facebook компани өчигдөр болсон одоо гацалттай холбоотой мэдээлэл бас гарсан байна. За Ethereum одоо шагналт bounty hunting одоо зарлж байгаа талаар мэдээлэл гарсан байна. За мөн дээрээс нь одоо Бразил улс болон Тонго улс, Эл Салвадор улсын жишгийг бас дагаж одоо биткойныг хуульчлах гэж байгаа талаар мэдээлэл гарсан байгаа. За мэдээж эерэг одоо Эл Салвадор улстай холбоотой мэдээлэл мөн адил гарсан байгаа. За Америкийн одоо хамгийн том банкнуудын нэг тийм ээ Bank of America-гийн мэдээлэл гарсан байна. За Shiba Inu coin-тэй холбоотой мэдээлэл гарсан байгаа. Cardano coin-тэй холбоотой мэдээлэл. За тэгээ алдартай тамирчин Shaquille O'Neal-ийн одоо шинэхэн NFT гарах гэж байгаа талаар бас мэдээлэл гарсан байна. За мөн дээрээс нь одоо 7 шилдэг одоо hardware wallet-ийн талаар мэдээллүүд болон одоо дэлхийн одоо блокчейн технологийн хамгийн шилдэг сургуулиудын талаарх мэдээллүүд өнөөдрийн дугаарт багтсан байгаа шүү. За тэгээ үнэн шигээ мэдээлэлд орё. За биткойны ханш бол $49,916 болсон явж байна. Сая бол 50,000-ыг бас даваад эргээ засвар хөдөлгөөн ороод явж байна. За Ethereum бол $3,441.50 цент, Binance-ийн BNB coin $439, Cardano ADA $2.22, Solana $168, XRP $6 цент, Dogecoin 24 цент, Polkadot $31.71 цент гэсэн үнэлгээтэйгээр харьцангуй нэлийн одоо дээшээ чиглэлийн хөдөлгөөн ороод явж байна. За биткойны market dominance бол 43% болж ялгүй бага зэрэг одоо өссөн байна. Ethereum-ийн 18.5% болж бага зэргийн уруудсан хөдөлгөөнийг үзүүлсэн байна. За харин total market cap-ийн хувьд гэх юм бол одоо бид нэр $218 их $80 буюу өчигдрийнхоос одоо 50 тэрбум орчмын одоо илүү үнэлгээтэйгээр үргэлжлээд явж байна. За тэгээ мэдээлэлд орё. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Joe Biden-ы зүгээс дэлхийн одоо 30 гаруй улсуудыг игнэндээ нэгтгэхэд cryptocurrency-гийн буруу хэрэглээтэй бол одоо тэмцэл хийхээр шийдсэн байна. За тэгээ энэ талаарх мэдээллийг бол өнгөрөгч 5 дахь өдөр Америкийн нэгдсэн улсын одоо цагаан ордны зүгээс бол мэдэгдсэн юм байна. За тэгээд үүгээрээ бол энэ 10 дугаар сарыг тийм ээ cryptocurrency-гийн одоо мэдээллийн сар болгож бас зарлж байгаа юм байна. За тэгээ ерөнхийлөгч Joe Biden-ы тайлбарлаж байгаагаар бол дэлхийн одоо 30 гаруй орныг игнэндээ нэгтгэхэд тийм ээ. За энд нь бол одоо НАТО-гийн холбоотой улсууд за мөн одоо их долоогийн улсууд бас багтаж байгаа юм байна. За тэгээ cryptocurrency-гийн одоо хэрэглээтэй холбоотой хууль журмыг бас одоо чангадгах, баттгах. За дээрээс нь бол одоо хүмүүст гол нь ямар технологи юу худалдаж авж байгаагаа сайн ойлгоход нь туслах энэ үйл хэрэгт бол бас орж байгаа юм байна. За харин ерөнхийлөгч Joe Biden-ы зүгээс бол одоо Америкийн одоо бүх компаниуд болон одоо Америкчуудыгаа бас энэ игнэнд бас нэгдэхийг бас уриалсан юм байна. За гэхдээ одоо ерөнхийлөгч Joe Biden-ы зүгээс юм уу эсвэл одоо цагаан ордны зүгээс ямар нэгэн байдлаар одоо крипто орчинд юм уу биткойнд хориг тавих талаар бол огтхонч дурсаагүй юм байна. За мөн манай нэвтрүүлгийн бас өмнөх дугаараар гарч ирсэн тийм ээ. Төрийн сангийн дараа одоо Jerome Powell-ийн одоо хэлсэн одоо мэдээллийг бас гаргаж ирсэн. За тэрээр мөн хэлэхдээ одоо крипто орчинд бол хориг тавих ямар нэгэн бодлого бол байхгүй. За гэхдээ харин одоо stable coin-уудыг бол одоо шалгах хэрэгтэй гэсэн ийм мэдээллийг бол гаргаж тавьсан байгаа. Зяар дараагийн мэдэн дээр Coinbase компани Америкийн нэгдсэн улсын эрх баригчдад одоо хууль сахиулагчтай тийм ээ крипто орчны одоо дүрм журамтай холбоотой одоо хуулийн драфт төслийг бас одоо өргөн барих юм одоо мэдээлэл яваад байгаа. За тэгвэл үүнтэй холбоотойгоор Coinbase компани захирал одоо Brian Armstrong нэмэлт мэдээлэл гаргаж өгсөн байна. За тэгээд тэрээр энэхүү мэдээлэлтэй бол саяхан одоо Вашингтон DC руу яваад ирсэн тийм ээ. Одоо хит хитэн засгийн газрын гишүүдтэй, конгрессийн гишүүдтэй бол уулзалтыг хийсэн. За тэгээд крипто орчны тухай одоо дүрм журмынхын тухай ингээд ярилцахад одоо чамд санал болгох одоо юм драфт маягийн те одоо хувилбар байгаа мó жишээ авчгаар хувилбар байгаа мó гэдэг асуултууд бол маш их ирсэн юм байна. За тэгээ үүнтэй холбоотойгоор одоо Coinbase компани бол нэгдүгээрт Америкийн одоо 50 мужид зөвшөөрлөлтөөр үйл ажиллагаа явуулдаг. За дээрэс нь одоо санхүүгийн зохицуулах хороо, санхүүгийн гэмт хэрэгтээ тэмцэх газар, үндэсний татварын алба, баялагын сан гэх мэт одоо маш олон байгууллагуудтай хамтарч ажилладаг. За мөн дээрэс нь бол одоо Coinbase компани Европт хэд хэдэн орны тийм ээ. За дээрэс нь Японд бас одоо албан ёсоор үйл ажиллагаа явуулах зөвшөөрлөлтөй компаниар шалгарсан. За тэгэхээр зэрэг биднэрт бол ерөөсө жишээ авахаар драфт болгоод өгчхөөр маш их зүйл байгаа. За тэгээд мөн энэ талаар бас
одоо 30 гаруй одоо крипто фирмүүдтэй за 25 орчим одоо конгрессийн гишүүдтэй уулзлаа. За 4 одоо хуулийн фирмтэй тийм ээ 3 арилжааны компаниудтай уулзлаа. Тэгээ бид нар бол ерөнхийдөө одоо энэ хуулийн төслийг бол санал болгох гэж байгаа гэсэн ийм мэдээллийг бол өгсөн байна. За тэгээ ерөнхийдөө энэ хуулийн төслийг одоо бүрэн одоо хэмжээгээр нь аваад хэрэгэлдэх юм а гэхэд ямар нэгэн байдлаар санаа авах, зүг чиг авах ийм асуудал бол одоо гарах байх гэсэн одоо итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Ямар цаашаа үргэлжлээд Facebook, Instagram, за Facebook-тэй холбоотой одоо Facebook Messenger, WhatsApp гэх мэт аппликейшнууд бол өнөөдөр хэдэн цагийн турш бол гацалтыг үүссэн, сервис доголдсон асуудал үүссэн юм байна. За тэгээд одоо үүнтэй холбоотойгоор мэдээж хэрэглэгчид маш ихээр дургуутсан. За ер нь бол одоо centralized буюу одоо хэтэрхий төвлөрсөн аппликейшнуудын бас сул талыг нэлээд тод томрооноор харуулж өглөө гэж үнцгээсэн байна. За тэгээд энэ нь бол одоо дэлхийд даяар тийм ээ 289 одоо тэр бом хэрэглэгчтэй Facebook-ийн хувьд бол маш том одоо гэмтэл бол болсон юм байна. За хэдийгээр Facebook компани урд нь одоо 2019 онд ойролцоогоор 14 цаг орчим, за тэрнээс өмнө бол 2008 онд баг бүтэн өдрөөр одоо унтарч исэн боловч тухайн үед бол хэрэглэгчдийн тоо одоо маш бага байсан буюу 2008 онд жишээлбэл 150 сая орчим хэрэглэгчтэй байсан гэж одоо бүртгэгдсэн байна. За тэгээ мэдээж эерэг одоо хэрэглэгчид бол тийм ээ decentralized apps, web3 платформуд бол энэ асуудлыг бол шийднэ гэсэн яриаг бол гаргаад эхэлсэн байна. За мөн дээрээс нь өнөөдөр бол бас биткойны market cap бол Facebook-ыг давсан ийм үзүүлэлт бас давхар болсон байгаа. За үүнтэй холбоотойгоор Facebook компани хувьцааны үн бол 5% орчмоор унсан гэсэн байна. За өнөөдрийн байдлаар бол биткойны market down-аас биткойны market cap бол 925 тэрбум доллар төрсэн болов одоо Facebook компанийн бол 920 тэрбумтай байдгаа гэж бүртгэгдсэн байна. Ямар цаашаа үргэлжлээд Ethereum-тэй холбоотой мэдээлэл гарсан байна. За Ethereum-ийн одоо үүсгэн байгуулагч хөгжүүлэгчдийн зүгээс хэрвээ одоо Ethereum сүлжээн дээрх тийм ээ одоо сул талыг, алдааг, багийг илрүүлэх юм бол одоо 50 хүртэлх $1000 шагнал урамшууллыг бас одоо амлаад байгаа юм байна. За тэгээ энэхүү одоо баг хантын үйл ажиллагааг бол одоо Ethereum сүлжээн дээр удахгүй хийгдэх гэж байгаа энэ Altair upgrade гэдэг одоо системийн өргөтгөлтэй холбоотой зарж байгаа юм байна. За тэгээ энэхүү өргөтгөл нь бол уг нь 9-р сарын төгсгөл үед хийх ёстой байсан боловч 10-р сарын 27-ныг хүртэл хойшлоод байгаа юм байна. За тэгээд мэдээж эерэг одоо баг илрээгүй тохиолдолд за эсвэл бол одоо сүлжээний дутагдaltaй тал илрээгүй тохиолдолд 10-р сарын 27-ноос одоо нэг их хойшлохгүй хийгдэх баха гэсэн юм мэдээллийг тавьж өгсөн байна. За мөн энэ одоо Altair upgrade гэдэг одоо хөгжүүлэлтийг бол Ethereum 2 нойр сүлжээг одоо тоссон тийм ээ нэлээд бас чухал ач холбогдолтой хөгжүүлэлтэй гэдгийг бас онцолж өгсөн байна. Зям цаашаа үргэлжлээд бас нэгэн сонирхолтой мэдээлэл байна. За энэ дээр бол Бразил улс биткойныг одоо хуульчлах гэж байна гэсэн юм мэдээлэл бол явж байна. За тэгээ хуулийн төслийг бол одоо холбооны төлөөлөгч Аурио Риберо гэж нэмэх хэрхэн бол өргөн барьж байгаа юм байна. За тэгээ тэрээр бол хийлэхдээ биткойн бол тийм ээ дэлхийд дээрх сая хүний амьдралд нөлөө үзүүлж бас өөрчлөлт авчирч чадхаар тийм одоо дэлхийн нийтийн мөнгөн дэвсгэртэй гэж бас онцолж хэлсэн юм байна. За тэгээ мэдээж эрийг энэ хуулийн төслийн хүрээнд бол биткойн крипто орчны одоо татвартай холбоотой зам одоо биткойн крипто орчны гэмт хэргийн одоо ял шийтгэлтэй холбоотой бас нэлээд хэдэн зүйл бас өөрчлөгдөж байгаа юм байна. Зарим Бразил улсын ард иргэд мэдээж эерэг одоо хоёр талын байр суурийг бол илэрхийлсээр байгаа. Зарим энд нэг хүний одоо жиргэг бас онцолж авсан байна. За энэ хүн бол Валерия Гарсия гэж эмэгтэй Бразил улсын өөрийгөө бол хуульч гэсэн байгаа. За тэгээд энэ хүн одоо хуулийн төслийг бол нэг их дэмжихгүй байгаа. За учир нь гэх юм бол одоо биткойн болон крипто орчинд татвар тооцоож за дээрээс нь одоо банкнуудаар бол удирдуулах гэж байна гэсэн ийм одоо жиргэг бол тавьсан байна. За тэгээд энэ хүн одоо мэдээллийн үнэн худал цаашдаа одоо дэлгэрэнгүй мэдээллүүд бас гараад явах байх гэж бодож байна. Зям цаашаа үргэлжлээд бас нэгэн улс одоо Эл Салвадор улсын жишгээр тийм ээ биткойныг одоо хуульчлах саналтай байгаагаас илэрхийлсэн байна. За энэ улс бол Тонга гэдэг улс байгаа. За тэгээ Тонга улсын одоо улс төрч Лорд Фусизо гэж ирхэн бол одоо энэ талаар бол мэдээлэл гаргасан байна. За тэгээ тэрээр хэлэхдээ Тонга улс бол маш их хэмжээний одоо мөнгөн гуйвалгыг гадаас тийм ээ гадны улсуудаас бол хэлийн чандаас хүлээж авдаг. За магадгүй одоо хамгийн ихч байж магадгүй тийм ээ. Тонга улс нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхаа нийт одоо 38-аас 41.1%-ийг бол гадаадын улсуудаас мөнгөн гуйвлах хэлбэрээр бол авдаг юм байна. За тэгээд энд нь бол мэдээж эерэг банк санхүүгийн байгууллагууд одоо Western Union гэх мэт мөнгөн гуйвлагын компаниудын шимтгэл бол хэрэгс итэрсэн. За ерөнхийдөө бол 30-аас 50% хүрэх одоо үеуд байдаг гэж онцолсон байна. За Эл Салвадор улсын хувьд бол энэ 50-тай ойролцоо хувь байдаг. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо $100 шилжүүлэхэд тийм ээ $50 30-аас $50 нь бол банкны шимтгэлд одоо төлдөг гэсэн үг юм байна. За тэр ч утгаараа биткойн болон одоо энэ крипто орчныг тийм ээ санхүүгийн шинэ систем болгож ашиглах сонирхолтой байгаагаа бас өөрөө илэрхийлсэн юм байна. Зарим Эл Салвадор улсын хувьд гэх юм бол одоо хүн амынх нь 50%
орчим нь тийм ээ 3 сая гаруй Эл Салвадорчууд одоо Chivo Wallet-ийг хэрэгжилж эхэлсэн талаар ерөнхийлөгч Nayib Bukele бас одоо өөрийнхөө жиргэнд бас онцолсон байгаа. За мөн дээрээс нь бас нэгэн сонирхолтой юм гаргасан нь одоо хэрвээ одоо Chivo Wallet-ыг ашиглаад бензин авах юм бол одоо бензин колонкуудаас бас одоо хөнгөлөлт идэх буюу одоо галлон тутамд тийм ээ 0.2 долларын одоо хөнгөлөлт идэх ийм боломж нөхцөлийг бас бүрдүүлж байгаагаа Эл Салвадор улсын ерөнхийлөгч Nayib Bukele бас зарласан байна. Зарим цаашаа үргэлж тэгээд Америкийн одоо дээрээсээ хоёрт ордог том банк тийм ээ Bank of America бол зөвхөн одоо биткойн гэлтгүү одоо Ethereum, DeFi, NFT, stablecoin гэх мэт ерөнхийдөө одоо крипто орчны бүх ассетэд нэлээд сонирхолтой байгаа, нэлээд буулж төлөвт байгаа гэдгээ бас онцолсон байна. За тэгээд тэдний хувьд бол блокчейн технологиг тийм ээ одоо маш одоо сонирхолтой сэтгэл хөдлөсөн ийм шин зах зээл гэж бол бас дүгнсэн байна. За дээрээс нь бол одоо криптод суурьтай тийм ээ дижитал хөрөнгүүдийг бол одоо хөрөнгийн одоо цоо шин хэлбэр гэж бол харж байгаа. Тэгээд ерөнхийдөө биткойн одоо крипто орчин гэдэг бол одоо тоохгүй өнгөрч болохооргүй маш том зах зээлээ гэдгийг бас онцолсон байна. За тэгээд Bank of America-гийн зүгээс одоо decentralized finance, DeFi apps тийм ээ, stablecoin, NFT гэх мэт digital asset-уудад бүгдэнд нь нэлээд одоо сонирхолтой байгаа гэдгээ бас уламжилсан байна. Зарим дараагийн мэдэн дээр одоо Shiba Inu coin-ийн өнгөрсөн 7 хоногийн тийм ээ 20% өсөлттэй холбоотой мэдээлэл гарсан байна. За энэхүү одоо өсөлтийн учир шалтгаан гэх юм бол 9-р сарын 30-ны өдөр бол нэгэн одоо whale account-наас тийм ээ нийт 6 их 80 Shiba Inu coin-ыг 43.8 сая доллар худалдаж авсан ийм үйл явдал бол болсон юм байна. За мэдээж эрг энэ их Shiba Inu coin-ыг авсантай холбоотойгоор одоо тухайн coin-ийн үн бол өнгөрсөн 7 хоногт 20% өссөн үзүүлэлтийг одоо үзүүлсэн гэж тайлбарласан байна. За тэгвэл харин Cardano блокчейний хувьд e-sport-ийн тийм ээ Revolve фирмтэй бол хамтарч ажиллахаар болсон байна. За тэгээд ер нь бол Cardano-гийн одоо Alonzo upgrade хийгдснээс хойш тийм ээ маш олон гэрээнүүд бол ар араасаа бас хийгдэж байгаа. Хойштооч бас нэлээд одоо гэрээнүүд бас энэ мэтчлэн хийгдээд Cardano-гийн бол одоо шууган нэг хэсэгтээ бол тасрахгүй байх болов уу гэж бас бодож байна. За харин Revolve-ийн хувьд гэх юм бол одоо компьютер тоглоомын тийм ээ NBA, NFL, за тэгээд одоо UFC формула гэх мэт маш олон одоо клубүүдтэй хамтарч ажилладаг ийм том одоо компани байгаа. За тэгвэл энэ компанитай NFT төсөл дээр нь за мөн одоо fan based token төсөл дээр нь бас хамтарч ажиллахаар шинэхэн гэрээг бол зурсан юм байна. Сиам цаашаа үргэлжлээд NBA-гийн домогтод алдартай сагсан бөмбөгч Shaquille O'Neal бол одоо өнгөрсөн 7 хоногт тийм ээ өөрийнхөө одоо хамгийн анхны 2 NFT-г худалдаж авч байсан юм байна. За тэгвэл харин тэрээр одоо өөрөө одоо хувийнхаа NFT коллекшнийг гаргаж бас худалдаалахаар болсон талаар мэдээлэл нийтлэгдсэн байна. За тэгээд одоо Shaquille O'Neal-ийн хувьд бол The Eras of Dominance Collection гэдэг нэртэй одоо NFT коллекцон Ethereum суурьтайгаар тийм ээ Eternity Chain дээр бол гаргаж байгаа юм байна. За тэгээд 10 дугаар сарын 15-наас эхэлж бол худалдаанд гарах юм байна. За коллекшны хувьд гэх юм бол 5 төрлийн NFT одоо Shaquille O'Neal-ийн одоо Los Angeles Lakers, Orlando Magic, Miami Heat багуудад тоглож исэн одоо байдлаар бол гарах юм байна. За тэгээд одоо NFT худалдаж авсан хүмүүсийн дотроос бас азтан шалгаруулах юм байна. За тэгээд host poods, за дээрээс нь Shaquille O'Neal-тэй одоо видео call хийх эрх, за дээрээс нь бас одоо Shaquille O'Neal-ийн music festival дээр одоо ширээ буюу одоо сандал суудал хожих ийм одоо тусгай шагналууд бас байгаа юм байна. Зям цаашаа үргэлжлээд одоо 7 шилдэг hardware wallets гэсэн мэдээллийг бас хүргэхээр шийдсэн байгаа. За хэдийгээр миний хувьд бол ийм hardware wallet ашигладаггүй ч гэсэн тийм ээ та бүгдийн дунд бас ашигладаг хүн байвал бас сонирхолтой санагдаж одоо магадгүй гэсэн үүднээс энэхүү мэдээллийг бас оруулсан байгаа. За тэгээд энэ дээр бол одоо бодвол одоо шилдэг хамгийн шилдэг 7 hardware wallet-ыг бас оруулсан юм шиг байна. Ledger Nano X, за Ledger Nano S байсан, за Trezor Model T гэх мэт одоо 7 одоо hardware wallet-ийн танилцуулга одоо хүргэгдсэн байна. За тэгээд ер нь бол бас манай сувгаараас урд нь гарч исэн тийм ээ. Ledger Nano X-ийн одоо шинэ X-ийг одоо шуудангийнхаа хайрцгаар хүлээж аваад за тэгээд задлж үзэхэд дотор нь бол одоо баг суулгасан байсан тийм ээ. Хэрвээ одоо тэрийг компьютертэй суулгах юм бол одоо таны криптог хулгайлах ийм аюул нүүрлэх учраас та бас худалдаж авж байгаа wallet-а одоо найдвартай газраас найдвартай одоо wallet худалдаж авч хэрэглэхийг бас давхар анхаараарай. Зарим дараагийн мэдэн дээр CoinDesk-ийн зүгээс одоо блокчейн технологийн их сургуулиудыг бас эренбэлсэн ийм одоо жигсаалт гарсан байна. За энд бол дэлхийн нийтдээ одоо 230 орчим сургууль энэ жигсаалтанд орсон юм байна. Зарим энэхүү одоо жигсаалтны одоо тэргүүн байрнуудаа тийм ээ Азийн сургуулиуд бас маш ихээр орсон ийм мэдээлэл гарсан байна. За тухайлах юм бол 1-р байранд энэ одоо National University of Singapore, Сингапурын их сургууль орсон байна. За 3 дугаар байран дээр одоо Калифорний алдартай Берклигийн их сургууль орсон байна.
За тэгээ Хонконгийн их сургууль, Хятадын их сургууль гэх мэтчлэн Азийн одоо сургуулиуд топ одоо 10 сургуулаас тийм ээ 4-5 байрыг бол эзэлсэн ийм одоо үзүүлэлт гарсан байна. За тэгээ мэдээж эрг энэхүү одоо жигсаалтыг тийм ээ сонирхож байгаа бол за мөн дээрээс нь одоо түрүүний одоо hardware wallet-нуудыг сонирхож байгаа бол энэхүү дугаарын одоо холбоос хэсэг рүү ороод бас дэлгэрэнгүй үзэх боломжтой байгаа шүү. За тэгээ ерөнхийдөө энэ хүрээд өнөөдрийн манд дугаар өндөрлж байна. Эргээ дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.